Комментаторын төлөгийн удаагийн дугаараар бид нар Монгол улсын төсөв, санхүү, ёс зүй, хариуцлагын тухай ярилцсан. Энэ хоёр том нам чинь нийлж чад ерөөсөө явуулт хүмэл. Чинь шууд шүүхтэр ингээд нөлөөлөд унгац. За өнөөдөр үндэсний аюулгүй байдал тусгаар тогтнол Монгол үндэстний үүрэг бичигдсэн шиг байсан биш үү? Мэргэжлийн засгийн газар нөгөө нэг мэргэжлийн санхүүч. Гэтэл яасан бэ гэхэлээ банкуд чиглэлтэй хуулийн төлөвийн байгууллагыг шопротлоод ингээд томилцсон. Муу хуультай байснаас тэр хэвлийн эрхчлөлөө боосон хуультай байснаас огт хуульгүй байсан дээр. Би энэ эрхчлөлөө маш их тодорхой авилах хулгаагаар популизм хийгээд ингээд нэг хулгаас нөгөө хулгаас чад дарддаг ингээд хэрэгсэл болоод ард түмэн ингээд хоёр. Тэр энэ гişүүдэд өмчилдэг байдал чинь цөөхөн монголчуудыг хуваагаад байна. Комментатор нэвтрүүлэг. Лав гариг бүр. За сайн байна уу хүмүүс үзэгчдээ. Комментатор нэвтрүүлэг шинэ дугаар эхэж байна. За энэ удаагийн зочноор саяхан Казахстанны нийслэл Нурсултан одноо баг тамирчтай аваад болсон. Монголын өмсөн шгшээгийн ахлах тас зүйлч юм жоо юм батлагцаа. Уулзч байна. Та сайхан амарч байна уу? Сайхан, сайхан амарч байна. За, юуны өмнө бас баяр хүргэе. За, баярлалаа. Амьдч бас амжилттай сайн явсан бай. Аа. Бас гурван медаль, хоёр эрэгтэй ирсэн бай. Тийм, олимпик хар. Том амжилт шарж байна. Аа. За, баярлалаа. Ер нь сод энэ ер нь бол ингэж яваад олимпик авах бол тийм амархан биш. Одоо ер нь гэдэг энэ Ахиварын спортын төвшин болох ойрхон болсон. Тийм. Тийм ээ, өрстэй ихсэн. Тийм. Яг юу саяны тэмцээн дээр чсэн харагдж лээ л да. Сая яг бүхний гурван төрлөөр ирэх олгосон. Тэгээ нэг жинд 6 ирэх олгож байгаа. Тэгээ тэр нь болохоор алт мөнгөн медаль, дээр нь 2 хүрэл медальтай манах. Тэгээ 2 хүрэл медалийн төлөө ялагдсан 2 гэдэг. Үндсэндээ финалтсан 6 хүнд л ирэх гэж байгаа байхгүй. Тэгээ тэгэхээр 5-6 гаар. Тийм. Тэгэнгүүт чинь нийт одоо манайх чинь 6 жинтэй, эрэгтэй эмэгтэй тусдаа 6 жинтэй. Тэгэхээр нэг төрөлд 36 ирэх. Хоёр төрөлд 72 ирэх болгож байна. Тэгээд 72 ирэхийг ингээ сая дүнгийн ингээ хараад байж хад 44 улс авсан байна. 72 ирэхийг 44 улс авсан. Нэг улсд бол 1.6, 7 ирэх нэг багхгүй дунджаар. Тэгэхээр манайх бол 2 ирэх авлаа. Гэдэг бол нэг дунджаас нэг чөчөдэйгүр тийм ээ. Яг өшөө боломжууд байсан нь байсан. Яг ганц бас төрлүүд зарим улсууд бол 4-5 авсан юмнууд байгаа л гэхээр яг ер нь харьцуулахад бол дундж хэмжээд байна. Одоогоо. Өөрөө бол бас хэлсэн байл шүү дээ. Ярьтач л үзчихсэн ер нь 5 ирэх авах боломж байсан гэж. Тий. Ер нь бол бид нэр одоо манай яг эрхийн даваан дээр очиод ялагдсан манай 3 тамирчин байгаа. А эрхийн даваанаас яг нэг давааны өмнө манайхныг ялалцсан мөртлөө ирэх авсан дахиад 3 тамирчин байна. Тэгээд нэг үндсэндээ 6 хүн олимпийн ирэх рүү их ойрцсон. Яг бол манайх нэг ялсан улсууд ол тэдний хоорондын харьцаа барилдсан бол маш ойрхон. Сүүлийн нэг оноогоор, 2 оноогоор ялагд оо ялсан нөхдүүд нь дараа нь дахиж нэг ялаад ирэх авцсан тохиолдолд бид нарт бол өшөө ер нь бол нэг 4-5 ирэхийн бод нийлээд бол 12 ирэхээс нэг 6 ирэх авах болцоо бол байсан үг бол байсан л да. Тэгээд яг бас нэг нөхцөл байдал, багийн уур амьсгал тэгэл бас нэг болохгүй юм болдгоо маа. Сая бол үнэхээрээс 2-оос илүү бол авч чадсангүй гэж харж байна. Тий. Тэгээд би зүгээр яаж ана л да. Энэ саяны одоо энэ юуноо бас хийж авах гэсэн юмс нэлээ хэлэмтэй. Тий. Яваа тий. Тий. Тэгээд тодорхой хэмжээр багийн уур амьсгал бас нөлөөлдөг бах. Тамирчлаг бас нөлөөлдөг бах. Тийм ээ. Бас харж ирсэн одоо бас сошиал болгоцсон бас манай бас сэтгүүлч болсон бас ари алганы бол мэдээлэлд өгчээсэн тийм бас ингээд ингээд сумьягад бас нэг сайн бүх гэдэг бол одоо усаа ажиллах бол тэмцээний юм бас олгоно сонссон. Одоо бүгдээ байсан зааш олон хүмүүс хэлчихсэн юм бол дэлхийн аваас медаль авчирх юм бол энэ сумьяга хамтаа гэж хэлчихсэн шүү тийм 10 сар сумьягаас амжилттай ялагдлаа. Тэгэхээр за яг энийг ярихад бас нэлээ бас нэг жоохон уурчлаад одоо юу гэдэг нь манай шгшээ баг бол үндсэндээ олимпийн дараагаар бүрдтгэлтэй. Риогийн олимпийн дараагаар бол бид нар 17-ны 2 дугаар сард манай яг энэ 4 жил ажиллах баг бүрдсэн. Баг бүрдсэн. Тэг яг бид нар 17-ны дэлхийн аварга 18-ны дэлхийн аварга дээр 2 удаа дэлхийн аваас 2 сарын өмнө
энэ сонгон шалруулах тэмцэн гэж хийсэн байхгүй. Тэгээ тэр нь болохоор бид нар яг усаа тухайн жингийн ирээтингийн хамгийн сайн байгаа нэг 5 6 тамирчныг ирээтингийн нэг дээр байгаа тамирчныг хүлээж байгаа. Доотлогийнх нь нэг 5 тамирчин барилж шилдэг нэг тамирчныг гаргаад хоёр шилдэг тамирчин хоорондоо ингээд нэг 3 барилда хин төрүүлж хоёр ясна олимпиад дэлхийн авч явдаг юм. Ийм жормыг 2 жил дараалж хийсэн. За тэгээд яг юу ямар нэг шинэ ажил хийхэд бол заавал нэг юм дутагдал ч юм уу алдаа юм харагддаг байхгүй. Би бол тэрэн дээр бол тэр бол ерөнхийдөө баг сайн туршил сайн одоо юу болсон шинэ арга болсноо болсон шинэ туршлага болсноо болсон. А тэгээд энэ жилийн үед болохоор бас нэг юм одоо манай бүх сонирхч юм хүмүүс мэдэхгүй байгаа нэг юм болохоор анх удаа 2 өдөр дараалан жин 0-ээр үзэх юм дүрм дэлхийн бүх албаас гаргасан байхгүй. Энэ чинь бол яг манай дотоод юм багддаг шүү дээ тий. Тэгэнгүүтээ 2 өдөр 0-ээр үзэн. А 0-ээр үзэхдээ ерөөсөй барилгаас 2 цаг юм. Одоо өглөө бид нар чинь 8:30-д манайхан 8:45 бид нар сая үзэл өглөө 11 цагт шууд барилж эхлэв. Бүтэн өдөрж ингээ барилдаал. Финалда гарцсан 2 буюу тэр финал ялагдсан бүхчүүд маргааш нь дахиж өглөө 0-ээр үздэг. А нодлон болохоор эхний өдөр 0-ээр үзээд 2 өдөр 2 өдрийн зөвөртө үзчихсэн байна. 0-ээр борн үзсэн юм уу? Яг л жин 0 гэдэг нь болохоор одоо 50 кг барилдаг хүн 50 л байх хэрэгтэй. 50-аас доош байх хэрэгтэй. А одоо зөрүүтэй гэж ярихаар 52-та маргааш нь бол өнгөрсөн жилийн дэлхийдээр бол 50-тай хүн байхад маргааш нь 52-та байж болдог л байсан. Тэгэхээр тийм биш. Яг дахиад 50-аар гэдэг чинь бол ерөөсөө энэ тамирчдыг одоо олон улсад үл энэ тамирчдыг олон ил битий асуулаасаа гэсэн ийм нэг дүрм рүү бид шахаж оруулж байгаа байхгүй. Манайх бол олон улсын дүрмийн бас сайн мөрддөг Юус Батбаяртай бас дуулаа асуулжсэн. Юус харамсаад бас ингээд тэр усаа уу шалгуур тэмцээний үеэр бас их финалын төлөө гараад ирсэн. Сүмья маань 50 грам хэтэрлээ гэдэг хасагч байна. Тэгээд тэр бас хэлсэн мах бас Монгол хүний төлөө тийм хүмүүс илүүдэр сайн амирч байгаа. Хурц болтон юм гэсэн. Тийм. Тэгээ энэ чинь бол бид нар бас ер нь бол бас нэг нэгэнт жорм гаргасан бол бас жормынхаа дагуу бас ийм шодрог юмнууд гаргаж аваад энэ тамирчны хувьд бол алдаа гаргасан уу гаргасан 50 грамаар хасагт нь манах оруулаагүй оруулаагүй а тэрнээс хойш дахиад 80 хоногийн дэлхийн аваргын бэлтгэл байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хооронд бол бид нар нэг тамирчныг алдсан алдаан дээр нь бүр ингээд бүх боломжийг бас хааж болохгүй л дээ. Тэг яг бид нар магадгүй дэлхийн аваргад тийм алдаа гаргасан бол яах. Одоо өнөөдөр ярина шээ. Одоо өршөөхгүй шүү дээ. Тэгэхээр бид нар бол энэ 6 сард ингэж улсын аварга 2 өдөр 0-аар хийгээд бас сорилоо давхар хийсэн нь бол нэгтэлтэй давуу чанар мөн үү мөн л баггүй. Тэгэхээр бол хойштой бас манай тамирчид бол энэ алдааг бол татдахгүй гэдэгт бол би итгэлтэй байна. Татдахгүй тийм. Тэгэхээр яг л ийм шинжилсэн юмнууд л явж байгаа нэг хөлбөр л та. Өмнө одоо би ингээд сонсчихсэн ингээд олон тамирчид яриаг үзчихсэн. Тэгэл жиндээ орох цагд байсан ингээд тамирчид. Өнөөдөр устаа очиж ингээ хасах гал саван бол. Одоо тийш одоо бол тийм сонсдог байх. Одоо дэлхийн дэвжэн дээр очиход ерөөсөө юу гэдэг ингээл жин хацуулахаас өмнө ингээл гуугаал саван суугаал ингээд юмс харагдах байлцсан шүү дээ. Ерөөсөө хэвийн үедээ нэг эмэгтэй хүний 3 жил 500 илүү, эрэгтэй хүний 4-5 жил 900 илүү хасдаг тамирч байхгүй болсон байна. Тэгэл энэ чинь жирийн үед одоо тэ илүү жингүүдэд хасаал ерөнхийдөө л хөн баг жинтэй цөөхөн жин хасна. Өмнө нь бол өмнөх өдрөн жин үзүүлж чад маргааш нь барилдаг байсан болохоор бас нэг 6 7 8 8 хасдаг. Одоо тэр бол үндсэндээ түүх хол үлдчихэд байгаа байхгүй. За та бол одоо 2000 яг олимпик дээр 2016 онд шинэ шоу авах зүйлээр ажиллаж байгаа тийм. Тэгэхээр та одоо яг юу ямар ямар зүйлийг нэвтрүүлж шинэ зүйлүүд хийж байгаа. Тэгээ одоо яг баг бодлогын хувьд ярих юм бол бид нар бол яг энэ системийн хувьд л одоо юу гэдэг шидрэг өрсөлдөөнийг бол бий болгож байгаа. Бий болгож байгаа. Аа одоо бол ер нь бол засаад одоо энд ингээл нэг газар шүүмжлээд байгаа юмнууд бол бий бол байх ёстой зүйл гэж бодож байгаа байхгүй. Энд дэр бид нар олон л засагдаа сайжраад олон явж байгаа. Хамгийн том юм юу гэхээр бид нар 92 оноос хойш ерөнхийдөө олимпийн наадамд ингээд одоо ирэх олгодог басан байхгүй манай чөлөөт чинь. Гэтэл эн чинь 92-оос хойш. А энэ ирэх гэдэг бол тэрнээс өмнө зүгээр бүхэнд ордог байсан. Тий, баяа. Тий, одоо энэ чигээр хөгжөөд орнод ордог байсан бол болоо бүх төрлүүдэл ер нь ингээд зөвхөн шилдэг тамирч. Хуучин бол олимпиад чинь бол оролцох чухал байлаа шүү дээ. Гэхдээ одоо бол шилдэг тамирчид оролдог ордог буруу шигшиж орлоо. Одоо нэг жинд сая олимпийн жинд чинь дунджаар 40 гаруй 45 тамирч орж ирлээ шүү дээ. Тэрнээс 16 тамирч нь л орно. Шилдэг 16 л орох байхгүй. Шилдэг 16. Тэгээ сая одоо ингээд дэлхийн аварга дээр эхний 6 ирэх өгцөн. Тэгээ шийд бол шилдгийн шилдгүүл орсон. Шилдгийн шилдгүүл орцох байхгүй. Тэгээ тийг ирэх олгодог болсон 92 оноос хойш. Тэгээ энийг бол одоо юу гэдэг нь бүх сонирхч болохоор оо энэ ирэх осон тамирчин шоуд явдсан байх гэдэг л ийм ойлголттой байсан шүү дээ. Гэтэл энэ ойлголтыг бид нэр зүв болгоо. Зөв нь юу гэхээр энэ ирэх бол
тухайн улсад өгж байгаа юм аа гэдгийг бид нэл гаргалтай. Хэнийг явуулах шийдэн. Тухайн шгшээ баг тамирчид тухайн үед хин сайн байгаагаа явуулна гэдэг энэ юмыг бид нэгэд нийгэмд ил болгож өгч байгаа. Нэг тийм том ажил хийж байгаа. Тэгэхээр одоо бол ингээл аюугийн өмнө нь болохоор үгдийн ингээл дэлхийгаас ингээл 3 4 ч юм уу 4 5 нэрх авчдаг. Тэгэл ирэх авсан тамирчны юухан тодорхой. Тэнгүүд энэ чинь үндсэндээ өмнөх жилийн дэлхийн ур чадвар нь өсөхгүй байж байгаа л олимпиад очил барилддаг. Тэрний шин тэгээ яг тэр бол сайн талбай юмс муу талбай юм. Сайн талбай юм ямар ч тодорхой. Явхан тодорхой. А нөгөө талаас ур чадвар дээр одоо чинь өрсөлдөөн байхгүй болчихж байгаа. Өрсөлдөөн байхгүй. Яг л явхан тодорхой болгонгод жингийн 2 3 4 номерод ямар өөрөө хичээхгүй. Тийм мэдээж хичээнэ л дээ. Тэгтээ өрсөлдөөн байхгүй явхан тодорхой болчихор чинь яг ингээ спортын шинжилгээнд ярьдаг байх. Ямар нэг юм сэтгэл хөдлөл шаналл болоход хүн илгэнт квалификац эддэг байх. Тэгвэл 360 хоног олимп бодсон хүн яг очиход яг юм нөөц хүч одоо багасцсан бараг байхгүй шахуул очитдаг л аахгүй. Яагаад бид нар одоо энэ дээр дүгнэлт хийх хэрэгтэй аахгүй. Яагаад бид нар 80 оноос хойш эрэхтэй баг олимпиас медаль авахгүй. Одоо ингээд 40 жил болох гэдэг шүү дээ. 40 жил. Тэгээ эн чинь бол яг олимп болгоны дунд нь дэлхийн уралдаанаас медаль аваад болоод байдаг. Яг олимпиаар авах байхгүй. 15 онд ялгүйш манай хоёр баг хоёлоо сайн байсан шүү дээ. Тэр 15 оны дэлхийн уралдаанч эрэгтэй чинь 3 медаль, эмэгтэй чинь 2, эрхийн хөвдөл тэгэл эрэгтэй бүтэн 6 ирэх байсан. Аваад байдаг. Бүгд аваад байдаг. Дэлхийнсэд жилийн дараа очихор байхгүй болчтой. Энэ юутай холбоотой гэхээр бид нар тамирчдаар их төрхийн нөгөө тамирчтай хайрлаад заа заа явхан тодорхой гэж хайрлаад хайрснаасаа болоо нөгөө талд тамирчт маань бас ингээд сэтгэл зүйд бол тамирчтай бас алаад байгаа юм болов. Энийг бас бид нар яг явж үзээгүү замаар нь явъя гэсэн ийм жормод гаргаа явж байгаа. Энэ бол нэлээ энэ 4 жилийн нэлээ том өөрчлөлт юм удаа гэж үзэж байгаа. Тийм ээ. Тийм. Энэ бодлогын чанартай. Яг бодлогын чанартай. Яг мэдээж тамирчтай хайрлаа шууд одоо зарлчих болно л гэхдээ одоо бол манай тамирчид бол 12 жингээс 2 хэн ирэх авцсан. Цаана өшөө 10 тамирчин авахгүйд л одоо тийч аваагуусууд авахгүй л болж л байгаа. Улсаа бид нар 0-аар хасна. Азийн эрхийн тэмцээн 3 сард болно. Энд дээр бол бид нар бол нэлээдэн эрхтэн хөтө төрөл болгон дээр нь 3-3 их. Нэг 8 нийлээд нь бол 8 болчихно. Энэ байгаа хоёр дээр. Дээр нь дэлхийн эрх авах тэмцээн гэдэг нэг тэмцээн байна. Тэрнээс нэг 2 гэдэг. Ер нь бол бид чи бид нар бол нэг доорож 10 тамирчин олимпиад оролцуулж байгаа. Тэ нийлээд оролцуулах болцоотой гэсэн ийм зорилго тавьсан явж байгаа. Тийм. Бид сая одоо сорилтын тухай бодлоор бас ингэдэг харахад нийтлэг сард яг энэ бас юу вэ? Бас цаадаа амьдчтийн хариуцлагыг нэмэгдүүлж байгаа. Нэмэгдүүлж байгаа ерөөсөө тийм. Тэгээ эн чинь бол ихтэй дэлхийд байхгүй систем биш байхгүй. Эн чинь одоо сайн байгаа. Одоо бол яг ноёлж байгаа орн гэвэл эрэгтэй дээр Орос байна. Орос албаны улс байна. Эмэгтэй дээр Япон байна. Аль аль нь иймэрхүү сорилтууд явж л байгаа. Одоо Америк нэгдсэн улс байна. Бүр энийг бүр ингээд уламжил болгоё хийцэн. Одоо нэг жишээ дурдхад 2008 онд ч тийм би Бээжингийн олимпиад одоо гавь тамирчин Наран Баатарыг бэлтжижсэн. Тэгэхээр 55 кг-д одоо дэлхийн рангаар бараг 21 2 бичгэжсэн. Хенри Сихудо гэж залуу ирэл. Тэгэл олимпиад руу болж лээсэн. Ийм тохиолдлууд маш илбэг шүү дээ. Олимпиад бол хинч мэдхгүй тамирчин ирэл олимпиад руу болж ирсэн. Олимпийн медаль авсан тохиолдлууд маш олон байдаг байхгүй. Тэгэхээр эн чинь тэр үед бол 2004 оны Афины олимпиадас мөнгөн медаль авсан Стивен Эйбис гэдэг дэлхийн аврагын медальтай тэр сайн тамирчин байсан. Тэгэл нэг олимпиадас 3-4 сарын өмнө би Америкийн шигшээгийн багштай ярьж байхад за бид нар бол энэ Стивен Эйбисийг гал энэ жил 50 да. Энэ л бас нэг бид нар тийм медаль авчих байх гэж гээлээс. Тэгэл хотгонд очиход шал өөр сэхүүдэгэр шал өөр залуу өөр. Үгүй та юу болсон яасгч? Үгүй манах нөгөө жормаараа хооронд нь барилдуулсан чинь сэхүүдэ хоёр ялцсан. Бид YouTube-ос бичлэг нь үзсэн. Стивен Эйбис ялагтчаад гарч ирээл ойлал. За би өөрт байгаа бүх нөөц болцоогоо шавхсан. Би үнэхээр энэ залууг ялж чадсангүй. За дүүдэ амжилт хүсье. За Америк нэрийг гаргаараа гээл нөгөө сайхан одоо манахаар бол ерөөгөл. Тэгээд тэр залуу ирээл 20-настай 21-тэй байсан баха. 21-тэй залуу олимпиад аргуулж ирсэн. Ийм тохиолдлууд бол зөндөө. Тэр их сайхан соёл байна. Сайхан соёл байгаа байхгүй. Тэ? Одоо нэг юм бол усаа төлөө гэсэн тийм нэг санаа бодлоо шүү дээ. Эхлээд өмнө бас нэг спорт чи нөгөө ялхаас илүү ялагдаж сурна гэж нэг соёл байна шүү дээ. Ялагдсан бол дараагийн хавнд зай тавьдаг тийм ээ. А ялсан бас хичээдэг ч юм уу тийм ээ. Зөвшөөрлөө зөвшөөрдөг ч юм уу тийм ээ. Тэгэл нэг юм нэг баг болдог ч юм уу. Ийм системийг бас бид нар тогтоохоод хичээж байгаа. Ер нь бол бас яг 2 жил тушаад үдсэн ш бид нар 17 18 оны дэлхийн аваргаар тушаад үдсэн болж байна. Одоо олимпиад бас тушааж үзье гэж одоо ажиллаж байна л да. Гэхдээ та бас нэг удаа хэлчихсэн 2012 оны Лондонгийн олимпиад бас манайх бас энийг одоо анх удаа тушаад үдсэн. Тий. Тэр үед бол тий, тэр чинь 11 оны дэлхийн аваргаас нь Насанбурма гоё тамирчин Насанбурма ирэхээ авсан байсан. А зөв 12 онд
яг тухайн их шавагийн багш нар одертлохууд шийдээд бацсгийг тавьж байгаа. Яг мэдээж ямар шоу шалгуур юмнуудыг бол би мэдэхгүй шүү дээ. Сонсгоо. А зүгээр тэрийг бид нар одоо тэгэл тэр тохиолдолд бацсгийг авч явал Монголын эмэгтэй анхны олимпийн медалийг авчирсан тохиолдол Лондон байлаа. Одоо 8 жил өмнө. Зөв шийдвэр байж тийм ээ. Одоо тэгэл одоо медаль авсан юм чинь зөв шийдвэр. А гэхдээ тэрийг одоо манай энэ шгшээ баг юм тодорхой болгож гэж байгаа байхгүй. Тэр үчин бас тэгэл үлдчихэж байгаа юм чинь хэцүү шүү дээ. Явчмаар байна гээл хингээл бүөн хорл зөвлөгөн болж байгаа шийдэл ингээл явж илээсэн. Одоо би аягүй сайн тод санаж байна. А гэтэл тэрийг бид нар ил болгоч ял гэж одоо. Одоо бид нар бол ямар систем жижиг болгох нь шүү дээ. Жижиг болгоо. Бид нар тэрийг ил болгоё шүү. Системийг ил болгоо гэхээр одоо их авсан тамирчдыг бол бид нар улсын авах заавал орохыг шаардахгүй. А өөр бас сонголт шалгах дотоодын сонголт шалгалт орохыг шаардахгүй. А зөвхөн ур чадвар өсгөх байж 5 дугаар сарын сүүлийн 7 хоногт бол бид нар тухайн жингийн тамирчдаас хамгийн шилдэг нэг тамирчдыг нэг сарын өмнө тодруулж хагаад тэр шилдэг тамирчинд нь их авсан тамирчны 3 байлтуулъя. Ахийн асан 2-ын олимпиад явъя гэсэн. Нэг бол бас азынх байж магадгүй те. Тэгээ нэг бол тийш хүн чинь тийм тэгээд тэгэхээр ийм журам бол одоо явж байгаа. Тэгэхээр бол аль аль талд хүн болгонд боломж байгаа л гэсэн. Хүн болгонд боломж байгаа. Хүн болгоо хийчих. Одоо их авсан тамирчин ч гэсэн ур чадвар өсөх шаардлагатай гэж л харж байна л да. Та бас өмнө бас Америкт яг мэрэгчлэрээ бас мэрэгчлээ сурч байсан. Дээшлүүлсэн сурч байсан да. Нэг жил сурсан. Дараагийн та бол бас 50-аад бас 50-ны өмсөн шгшөөг ялцсан шүү дээ. Ажилласан. Тийм. Их том туршлага шүү. Тий, одоохоос 17 жилийн өмнө да. 2002 онд би Америк явж байсан. Тэр үед бас Монголын үндэсний олимпийн хорооны бас шугамар бас надад санал тавиад тэгээд Атланта хотод одоо пост гражуат гэдэг ч тийм нэг пост гражуат одоо мэрэгжил дэвшлүүлэгч юм уу. Тэгээд тэндэр бол манай бас нэг сайхан боломж олцсон. Тэр олон олон орны дасгалжуулагч нар энэ дасгалжуулагчийн сургаалд нэг жилийн курс суугаад тэгээд 2003 онд ирж ирсэн. За тэгээд 2004 онд би чинь Италид тэр үед одоо дэлхийн фила гэж байсан шүү дээ. Дэлхийн бүх албаа одоогийн дэлхийн бүх албаар олон улсын дасгалжуулагч нарын юм нөгөө юу сургал шалгалтууд болоод би авсан анхны бас шалгалтын нэгэд олон улсын дасгалжуулагчийн юм бас цол авч ирсэн. За 8 оны Бээжингийн олимпийн дараа өөр улсад одоо багшлах. Тэгээд эхтээ одоо тэр үед тэр юм тийм байсан. Тэгээд 8 оны Бээжингийн олимпийн дараагаар 50-ны шавг санал болгоод тэгээд нэг 9 оноос 11 он 2 жил би 50-ны шавгт 2 жил ажилласан. Үнэхээр бас яг бүхийн би өөрөө 1994 оноос хойш одоо би үндсэндээ 25 жил дасгалжуулагч яг хийж байгаа. А донд нь 2000-аас 2002 онд одоо Монгол Улсын боловсролын их сургууль 2 жил бас онлайн техникийн бүхэн багшаар бас ажиллаж байсан. Тэгэл анхан шаттай ажиллаж байсан, дээд багш нартай ажиллаж байсан, гадаад ажилласан. Гэхдээ яг юм бүхийн амьд бүхөр бол яг амьдралаа ингэ 25 жил болж байна. Тэгээд сонсоход бол одоо тэр 50-ны үндэсний шгшээ бол одоо тухайн үедээ бол одоо их сумхан бүтэн баг байсан гэж байна. Гэхдээ одоо бол Азийн төвчнөд гарч ирсэн. Тэгээд таны бас зүг зүгээр тавьчихсан гэж бас мэрэгчлэн үсгэж сонссон. Тэгээ яг бас жоохон нөлөөсөн баха одоо тэгээд өөрийнхөө хүн магтчих хэцүү шүү дээ. Тэгээд одоо бол яг энэ одоо 50-ны шавь гэдэг дандаа миний шавнаар ажиллаж байгаа. Аа сая энэ хавар шүү дээ. Монголд болсон U23 гэдэг Ази аврагын тийм баг насан туршдаг байхгүй. Тэрнээс нэг тамирчин төрүүлсэн. Тэгэхээр одоо 50-ны тамирчин бол ер нь түүхэнд анх удаа ингээд төрүүлж байгаа. Тэгээд бас л миний удирдлагад байжсэн хүмүүсттэй тэгэл 16-ны Риогийн олимпиад нэг тамирчин олимпиад орж ирсэн, олимпиад ирэх авч ирсэн. Тэгээд бас би бас баярлаж гээч бас ингээд шавна. Өө тийм миний ажиллаж ирсэн хүмүүсд ингээд одоо сайн ажиллаж байна. Тэд нар амжилт гаргахад бас баярлаж гээ. Зөвхөн багш болсноос хойш бас нэг сайхан дурсамж гэхээр хүнийг ажиллаа яж яхад нэг таашаал авдаг шүү дээ тийм. Би бол яг хөө амжилт нь бол тустай асуудал. Зөвхөн яг багшлах багшчээсэн нэг 2 жилийн хугацаанд бол багш байх ямар сайхан байдаг вэ гэдэг таашаалыг бол би 50-д авсан шүү. Юу гэхээр нөгөө хүн болгон хүндлэл хэлсэн болгоныг ингээд хэрэгжүүлэх гээд оролдоо чармааж байгааг багш хүн харах багш хүний хамгийн жаргалтай бас нэг ажиллаас таашаал авдаг юм бол тэр шүү дээ. Би одоо бас ширээн дэнсэн дэх орлон. Манай ширээн дэнсний албаны шумаар одоо солонгосын тагчийн хаамс багш ажиллаж байсан. Дараад нь хойд солонгосын чоё хаа гэж багш ажиллаж байсан. Бид манай ширээн дэнсэн дэх шумаар багш тийш дурсан. Яг одоо одоо шүү дээ. Тэгээд би хамгийн гол нь харахад байна шүү дээ. Дасгалжуулагч хүн бол сайн дасгалжуулагч хүн бол хаа шиг юм бэ? Яасан. Тэгээд гадна бол шүглэр хэвчтэй. Тийм. Шүглэр бас үстэй шүглэр яадаг. Заавал манайхаас ялгаатай байна да. Их тийм том дэглэм байдгийм байна. Яг энэс бол би бол энийг бол хувь хүний
нөгөө нэг одоо хүмүүжил хүлийн зөвшөөрөх гэж нэг хүн болгонд юм байдаг шүү дээ. Тэрийг тэрэл ер нь тэрийгэ сайжруулах юм бол манад бол зөндөө олон сайн багш нар байгаа шүү дээ. Тэг гол нөгөө багш нарын тамирчдын хувьд одоо ингээ юу гэдэг нэг юм хүнийг нэг ялгарлан гадуурхдаг ч юм уу те. За энэ ч угаасаа сайн багш та. За энэ жоохон тиймдээ гэдэг ч юм уу. Энэ бодлол хүн одоо ер нь тамирчин хүмүүс ер нь аваачихсан байхгүй. Одоо бид нар чи ингээл одоо 20 хэдэн жилийн туршлага гараад багшлал багш шүү дээ. Тэнд бол клубийн байна уу, шгшээ байх юм байна. Биш байхгүй. Тэрийг л ерөөсөө энэ толгооноос авч хайх хэрэгтэй байхгүй. Ерөөсөө тэгдэг шүү. Тэгэхээр тэгэх юм бол аяндаа өөрөө ур чадвар чинь өсвөл гэж байна. Ер нь бол нэг юм үг гэдэг шүү. Супер багш гэж байдаг. Тэ? Супер багш. Супер мууч багш гэж байдаг байхгүй. Тэгэхээр тэр чинь өөрийнх нь одоо амьдчин хүн тэр бодлоороо л одоо ингээд бүх багш нарыг л гой авах юм ин аваад явж яхад бол одоо амжилт бол их арах юм байдаг шүү гэж л би боддог л да. Би сая би энэ Английн бас хөлбөмбөг үз дуртай. Английн хөлбөмбөг одоо Премьер Лигт бол одоо дэлхийн том тасчлагч нар ажиллаж байна. Би Манчестер Сити багийг үз имждэг. Тэр багийн тасчлагч нь Пеп Гвардиола. Англи хоёр удаагийн сая юу авсан. Премьер Лиг авсан. Барселон багтаа бол одоо Аврууд Лигийн олон удаа авсан юм. Тэр хүний одоо амжилтуудыг тоолох тэгэхээр энэ алдсын тоолоход таамаглах байх тийм. Тэгээ энэ одоо ингэ энэ удаагийн бас Премьер Лиг явж байгаа бас нэг доод хэсэг ажилласан Норвич гэсэн баг тоочгдсон. Аа за. Аа одоо л тоочгдсон байна тийм. Зөв тоочгдсон. Тэгээд бүгд шуу тийм. Шуу аа. Одоо хэвэл мэдээлэл хийсэн дэрс. Тэгээд тэр хүн хэлж яана л да. Гэхдээ ер нь бол ингээд тамирчин хүн гэдэг бол ерөөсөө юм шүү дээ. Хүн шүү дээ. Тийм. Бухам шүү. Тийм. Алтан он тийм. Тэгтээ энэ бол одоо нэг хожигд болно шүү дээ. Ялгаж бол одоо гоо алдсан хүрээд алдсан биш. Фисүүд олцоо гэж хэлж байсан. Тэ. Тэ. Би чсэн одоо ингэдэг штэ хүүхдүүдэд хэлдэг штэ. Алдаа болгох муу зүйл бишээ. Ялалт болгон бас сайн зүйл биш яах вэ? Алдаанаас сурч болно. Алдаанаас хүн сурч болно штэ тий. Тэ. А ялалтнаас хүмүүс бас сурахгүйгээр ингээд бүр нөгөө тийш явчихдаг байхгүй. Тэгэхээр бол эн чинь бол ялалт ялагдал гэдэг бол хоёулаа байх хэрэгтэй зүйл. Тэ. Одоо ингээд бид нэр сайн ингээд бас нэг юм үг гэдэг штэ. Ажил хийсэн алдаа гаргадаг. Тэ. Тэгээс хүн ингээд зөвхөн нэр хүндээ бодоод ингээл ингээ ямар ч ингээл хил амгүй ингээл яваад байх бас болцоо байдаг шүү дээ. Тэгэхээр тийм үг гэж арай хайр байдаг шүү дээ. Тийм тийм тийм. 100 жил асч болно юу гэж. Тийм. Тэгэхээр бол яг мангал энэ 3 жил би ингээл одоо хавж яхад ингээл манаа дээр ингээл шүүмжлүүд орж ирээл ингээл ингээд жигдэн ингээл ингээл бие бол бид нар яг одоо эрүүл органик манаа чөлөөт өх сайхан хөгжиж гинэ л гэж боддог байна. Тийм шээ. Ямар ч алдаа гарахгүйгээр ингээл явж болох юм болцоонод зөндөө байна. Та сайн дээр 53-ийн сонгон шалгалт болсон тийм үү? Би над ууш 2 сонголт байгаа шүү дээ. Улсын төсвөөр явж байгаа. За, сайн охин нөө сайн 18-той охиныг авч явлаа. А очиад юу гэдэг нь одоо тухайлбал ингээд сая жодоо дэж харагч хэлсэн нэг хүн ялахгүй нэг хүн авч явлаа. Улсын мөнгө татвар зөвшөөрлийн мөнгө гэдлээ. Тэрэн дээр байсан уу? А тийм одоо ингээд шгшаагийн ахлах нь яагаад ингээд ийм цаана туршлагатай сумья гэж хүн байхад яагаад авч явсан гээд гэдэг шүүмжил бол ирэн шүү дээ. А гэтэл нэг бол наан нь тамиш бас нэг одоо бэлхэс уу сайн байгаа юм чинь тамиш наа авчих. Олимпик авчвал бас Монголд хэрэгтэй болов. Гэтэл би бол дотроо бодоод бас нэг за Монголд бас нэг нэг зэйл ирэх авчаасаа гэснээс л сонголт хийж байгаа биш. Хин нэг нэг доош нь хийж байгаа юм ерөөсөй байхгүй байхгүй. Тэгэхээр бидний хийж байгаа шишээг хийж байгаа юмнуудыг жоохон хүлээцтэй жоохон зөв талаас нь харчихад бол манайхан бол манай шишээг бол ер нь их тажиг сайн ажиллаж байгаа л гэж бодож байгаа. Ер нь жоохон хүлээцтэй соёлтой тийм нэг бас ингээд харсан дээдсэн тэгээд нэг тийм байдалтай байх. Тэгээд дөрөв нэг амьд шиг илж штэ тийм байх нь зүг байх. Гэхдээ одоо эрэгтэй баг дээр бол өнөөдөр 21 настай залуу одоо Монголд ирэх авчирлаа штэ. Одоо тэр 65 тий тий чинь бас унаа шиг нэг гэж. Тий манай тий Арслан клуб би Арслан клуб байгуулад одоо нэг 22 3 жил болж байна. Тэгээ манай клубт ажил чинь манай ган төгс моломжинцгээд миний л одоо удирдлагд байдаг багш нар гаргаж ирсэн. Манай клубийн л хөөгдөлтэй тий. Тэгээ шгшавт би 19 настай авч ил байсан. Тэгээ яг тухайд бас л шүүмжлүүд дагуулж байгаа та нар олимп болох гэдэг нь өнөөдөр 19 сартаа хүүхдүүд 20 онд яаж одоо дэлхийн хэмжээнд гарч ирэх юм бэ гээл. Шүүмжлүүд өрнсөн шүү багш нар ярьж оо одоо байл гээл. Тэгээ би үгүй дэлхийн улсууд 21 2-т улсууд олимп бас медаль аваад хахад ягаад өнөөдөр бид 18 настай хүүхдүүдээ одоо дэмжиж болохгүй байгаа. Тэгээл тэгээл эн чинь яг шалгуураараа л гарч ирсэн. Найдлан сангын шалгалтаар яасан энэ жил улс автаа төрүүлсэн. А тэрс бол би шгшээг яхах байлаа гэдэг ингээд шууд авч ирсэн биш байхгүй. Тэгэхээр одоо 20-тунгууд, 21-тунгууд, 23-тунгууд бол маш их ирээд байгаа. Өөрөө өөртөө итгэж чадхал юм бол өшөөж амжилтуд байгаа. Одоо бид нар бол одоо энэ сарын дараа юу 23-ын дэлхийн аварга болох гэж байна.
тэнд дандаа 23-аас доошны залуучууд явах чинь. Одоо манай шгшээ үгийн дундаж нас бол бараг 23 4 нас болсон шүү дээ. Намайг анх ажилд авахд чинь 3 жилийн өмнө 26 7 байлаа шүү дээ. Бид нэг хөшин байж тээ. Тий, ер нь тэгэхээр одоо бидний энэ ажиллаж байгаа баг дээр эхтэн мэт ялгаагүй ер нь бол нэг дундаж нь 23 4 нас байна. Им харааны олимпиадад ажилд оохгүй шүү дээ. Тэр ч санаж байна одоо ер нь одоо Германы шгшээ өгчөөр хөлбөр сай байж байгаа. Тэр чинь дэлхийн аврал Германы шгшээ өгчсөн дараа бол Клинсман гэдэг одоо товтлогчийг хуваа тавиад засварчлагчаа тавиад тэр хүн юу гэсэн бэ тэр бага залгаж уусан тох. Хууч нь одоо уурууд шүү дээ. Олон жилийн уурууд тийм бүгдийн жилийнөө. Тэгэхэд маш залгуур оруулсан багхгүй шинэ дурс хэлсэн. Тэгэхээр хэрхэн хэрхэн зүйл болох вэ? Тэр цаг хугацааны асуудал аахгүй тийм шүү дээ. Тэгэхээр бол бид нар би шгшөөгийн бас манай би чинь бага сайхан бүрдүүлсэн шүү дээ. Ууган Баяр, Бацэргэд хоёр залуу яг тамирчин байж байгаа л орсон хоёр байна. Хоёр гавья тасгаж жолооч яа Баяр сайхан Цэдэн Садам гээд ингээл бид тавуулаа одоо ингээд ажиллаж байна. Ерөөсөө бид нар бол хэлж байгаа шүү дээ. Бидний зорилго 20-ны айлын мөн өмн. Гэхдээ цаашдын зорилго юу вэ? Энд чинь бид нар дараагийн үедээ бүр илүү боломжтой залуу гоё боловсон хүчнүүдийг бэлдэж өгөх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр бол би бол бас их гэрэлтэй л юм харж байгаа. Ер нь л гэрэлтэй. Сая энэ жил болсон юу 23-ын Азиар Монгол бас эрэгтэй эмэгтэй хоёлоо төрүүлсэн. Гэхдээ тэр дундаас л бидний 2024 оны юм харагдаж штэ. Тийм үү? Тийм. Тэгэхээр хамарсан бид нэг одоо 10 сарын дараа ажиллаад өгнөлөх гэж байна. Тийм. Залуучуудаа. Ирээд үгүй 11 залуучуудаа харагдаж штэ. Үгүй тийм штэ. Энд чи аль салбарт тэгдэг л юм штэ. Тэгэхээр бол жоохон зоригтой яг алхам хийж байгаа юм л да. Тийм. За энэ удаагийн бас дэлхийн аварга дээр бас батлагыг мань сайн барилдсан. Тийм. Тэгээ бас ер нь бол 5-2 байж гээд. Тийм. Тэгээ сүүлийн 30-40 секунд татахад бол хажиж байсан. Тэгээд одоо бүсэл бас энэ гоон бас тийм. Сүүлийн 2 секунд. Тэр барилдаа нэг юм яаж хийсэн. Гэхдээ тэгэл өөрөө бол 2 секундын гол заа заваар гээд дуусчлаа даа гээд дотроо батсан гэж. Тэгээд чи нөгөө тэгэл чи мөргөл явчихсан шүү дээ цагтаа мөргөл алдаад дууссач байна тийм тэгэл хойлонгийн төрний ярьсан юм баггүй энэ алдаа олимпиад харуул яах тэр өнөөдөр гарсан болж байгаа баггүй тийм дэлхийдээ гарсан тэгэл маргааш нь яв дагаад барилдлаа хүрлийн төлөө барилдлаа тэгэл тэр хүрл ямар хүн зинтэй хүрл медаль авах вэ тэгэхээр ерөөсөө юмиг бол заавал энийгээр дүгнж болохгүй байгаа баццгийн хувьд бол үнхээр агуу тамирч 10 одоогоос 9 жилийн өмнө одоо 60 кг байсан баха тэр чин анх дэлхийн авахт барилж одоо Москвагийн дэлхийн би тохиол 50-ны шгш авахт байхад бас ингээд Москвад бид нар уулзсан анхны дэлхийн Монгол эмэгтэй хүний анхны дэлхийн авах 9 жилийн өмнө болж байсан 60. Тэгээд олимпиад чин одоо Лондонгийн олимпиад 63-т барилдсан тийм ээ. За юу нэ Риогийн олимпиад чин бас яг энэ дунд чин барилдсан. А 60 одоо бол хүмүүс бас ойлгохгүй 68 гээд бүд дээдлийнхаа чинд одоо барилдж байгаа байхгүй. 68 нодлын дэлхийн авахт анх удаа орсон. Тэгээд энэ жил одоо дэлхийн аваас яг энэ жишин жиндээ нодлингийн дэлхийн аваргууд бүгдийн л одоо медальтнуудаа бүгдийг нь хожлоо. Тэгэхээр энэ олимпиад руу өшөөл би энэ бэлэн болж хийж гинэ л гэж харж байна. Тэгэхээр бол саяны алдааг бол би бас нэг тийм мэдээ том алдаа гэхдээ олимпиад ийм алдаа гарахгүй л гэж харж байгаа. Тэгэхээр сургамжтэй. Ойл сургамжтэй. Ер нь бол тэр мандахнаар бас олимпиад дээр юу болсон те бас төгсгөл алдсан шүү. Төгсгөл алдсан. Олимпиад дээр алдсан. Тэгэл бүх юм алдсан. Тий. Тэгээд таарч алдсан. Тий. Тийм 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 энэ чинь бол тэгэл цэвэр нөгөө тогтвортой байх хүн сэтгэл хөдлөлөө байрах тийм хитсэн шүгэл дугуурн дугууртал бүх юм хяналтандаа байлгана гэдэг чинь тамирчин үнэл тийм ээ дуусаа гар өгцөө аа тийм тийм ялсан гэдэг тийм тэгэхээр бол энэ бол хаашгийн дараагийн тэмцээнүүд нь нэлээд том сугунж болсон бахаа л гэж бодож байгаа тийм тэр эртнийчүүдийн төрлөөр юу авсан эрх авсан дулга гэж залуу тэр энийг одоо хоёр дахь удаага хажиж байгаа. Энэ нэг тал гарахгүй тал байна уу? Энэ та ер нь үгүй. Гөө яг уу юун дээр мэрэгжлийн хүний үед харахад илүү байх даа хөө. Угаа гоо энэ дээр бол нодлон анх удаа барьлахтаа бол ер нь дандаа оноо дотуу араас нь хөөж байлаа. Хөөж байлаа. Тав гурваад болсон надлаа. Хөөж байлаа. Яг гоо тэг хажигдсан. За энэ жилийн үед бол үндсэндээ 5 минут 30 секунд бол онооны давуугаар барьлаа шүү дээ. 6-2 байгаад 6-2 байгаа 6-2 ихний үеэр хажаад 6-2-т үндсэндээ 6 минутын байлгын 5 минутын дээр давмгаалж яваад тэгээд төгсгөл барилгын төгсгөл дээр бол ер нь жаа ажиллах чадвар
багцсан. Тэгээд ард хевтэд бол нөгөө дөрөв наалцсан, бөө наалцсан. Тэр л юу ажлын бөө наалцж байгаа хэрэг юм. Тэгэхээр энэ дэр бол яг хөө давуу чанар нь бол надлангаа бодоход оноо нь илүүгээр явж байгаа. Одоо төгсгөл дээр оноо төгсгөл дээр алдсан байна. А мэдээ сул чанар нь болохоор хүч жоохон дотоо санагдсан. Тамирчинд хүч жоохон дотоо одоо энэ дээр бид нар ажиллах хэвээр ажиллах чадвар дээр машин хийж ажиллах хэвээр. Тэгэхэд бол хожих бүрэн болцоо та. Энд чинь дэлхийд ирээдүгээр нэгд явж байгаа тамирчин шүү дээ. Нэгд явж байгаа тамирчин баггүй. Тэгээд тий бажраан чинь. Яагаад энэ сая одоо юугаар суглаагаар нэгээр арч байгаа тамирчин. Яг хав ер нь бол би бас л ялгаагүй боломж байна гэж харж байгаа. Тий боломж байна. Ер нь бол анаа авсан. Тий хоёр ч одоо мехиж анаа авсан учраас толгой урсныг авсан, тонгош хоёрыг хоёр оноо авсан. Тэгэхээр энэ дээр бол бид энэ дээр нь сул тал дээр нь л ажиллана. Одоо тамирчтайхаа. Тэгээд сая энэ 9 сард Улаанбаатар хотноо Азийн залуучуудын өсвөр насны одоо Азийн арга тэмцээн болоо ширээн тэнс нь том тэмцээн болсон. Тэгээд хятадын том баг ирсэн. Хятадын хэмжээ бол сайн. Тэгэхэд бол маш олон насч үзэж ирж байна. Ур чадвар тасалж үзэж байна. Бие үрчин тасалж үзэж байна. Гэхдээ энэ ч сайн шүү дээ. Одоо манай энэ шившээ бол одоо ийм асуулын байна. Яг үнэн. Яг үнэндээ хэлэхэд бол манай орон тоо маш бага. Маш бага байгаа. Тий, яг ингээл 3 жил яваад ирсэн. Яг түр ерөөсө эрэгтэй дээр 2, эмэгтэй дээр 2 би ахлах гэж би тавлахнаа ажиллаж байгаа байхгүй. Яг үндэ ингээл 10 жин дээр ажиллахад бол бас хөрлцөөмө тамо та. Тий, тэгээд дээр нь одоо ингээл бид нар чинь сая сүүлийн 2 жил эрэгтэй баг орсон шгшээтэй хамтсан бэлтгэл хийлээ. Тэн дээр бол ерөөсөд эмэгтэй баг сая туркийн шгшээтэй сая харьлаа хэлээ. Орсон шгшээтэй зөвхөн нэг баг дээр ихэд 6-аас 7 багш. А имч ихэд 3 имч. Тэгээ сэтгэл зүйч. Тэгэл ингээл менежер гээл ингээл 10 гаруй хүний бүрэлд хүнтэйл нэг баг дээр ажиллаж байгаа шээ. Тэгэхээр яг тийм үйлшгүй илүү илүү. Яг бид нар яг тийм байхгүй байх гэж бас зүгээр суугаагүй. Энэ 3 жилийн хугацаанд бол сэтгэл зүйч авч ажиллаж байгаа. А тэр нь болохоор яг бид нар чинь тэгэл одоо нэг сайхан Монголын тамирчны төлөө энэ спорт дуртай хүмүүс мэрэгжлийн өсөд тийж гоож яваад цалингол бид нүг чадахгүй шүү дээ. Тэгээм сэтгэлээрээ ажиллаж байгаа сэтгэл зүйч нар байна. Одоо волонтер гэж тийм. Оо яг тийм. Сайн дур. Сайн дур. Тийм. Тэгээ яг өөрсөлдөгчийн судалгаа авсан их шаардлага. Тийм. Тийм. Одоо өөрсөлдөгчийн судалгаа хийхэд бол чинь заавал юм одоо баг болгон тийм техникийн дасгалжуулагч гэж байдаг байхгүй. Тэгээ тийм юм шаардлага. Тэр чинь бид нар өөрсдөө тийм үнийг бол олж билдэн тийм. Билдэн. Тэгээ тэрийг бол багш нар бид нар л хийж байгаа. 17 онд бол бас бид нар Америк нэгдсэн улсаас ажилч чадрын багш авчихсан. Нэг 100 дэлхийн хөдөө ажилласан. Ер нь бол та анзаарвал манай шгшээ багийн тамирчид бол нөгөө нэг мөр хялааж хуучин шгч юм уу хялааж хожигддаг юм бол байхгүй болсон шүү дээ. Тэгэхээр бол бид нар тэр ажилч чадрын багштайд бас ажиллаад одоо Монголд бас энэ CrossFit гэдэг байгаал да одоо ажилч чадрын CrossFit-ийн 2-3 төвүүд байгаа. Тэдний бас гадны дотны багш нартай ажиллаж тамирчтай бас ажилуулж байна. А зүгээр Бенвер спортын газраас бол саяхан баг 5 салбар ажил нээж байгаа юм байна. Одоо яг таны хэлээд байгаа сэтгэл зүй, техникийн эдэр гээд ингээд спорт ангаах хүн шилжих хүн гэдэг. Тэгэхээр бол тэд нар маань бас бидэнд нэлээ дэм болох болов уу гэж бодож байна олимп хүртэл. Тэгэхээр яг бид нар дотоод юмнуудаа нөхөдл яваал одоо олимптер бол бас алдах хэрэггүйгээр тамирчтай илүү сайн бэлтнэ л гэсэн юм л та зү тавьж байна. Нэг хэсэг бол одоо би хүүхд байсан. Тэгтээ монголчууд чинь зэрэг одоо морь бүх хоёр л гэдэг шүү дээ. Тэгээд одоо интернэшнл гэдэг юм болдог байсан. Баяр маар монголчууд чинь сайн байлдаг. Би санаж байна гэдэг баян мкагаар. Муха таарах гэдэг. 100 хас хас хэрэгэл тийм. Тэгэл одоо артаг, сэрэдэр, ойд, хоолд төрсгээд одоо юмгийн сухатар гэх мэт. За ийм олон бүхэл ингээл татаж яваад байгаа шүү дээ. Тийм нэг жин дээр. Тийм. Тэгээд сүүлийн одоо өөрөөр хэлбэл 4 дуудаад ирдлээ. 40 жил Монголын одоо эртний хүчүүд тэгээ чидэд үүсэх метал авсан гэж ойлгосон. За энэнийг л одоо таслах. Нэг тийм юм уу артмуу хийж байгаа шүү дээ. Тэгээ ер нь одоо рекорд гэх юм уу тий. За одоо ямар нэг юм чинь нэг юм үйлчлэл байдаг шүү дээ. Дээш доош явдаг тий. Тэгэхээр 40 жилээс илүү цааш муу юм гэж юу байх вэ? Яг үнэн дээ. Тийм байхгүй шүү дээ. Боломжгүй шүү. Тэгэхээр унсан бол уналтын тооцоог дээр бол манайх хүрсэн. Хүрсэн. Одоо бол дэлцээгөө дээшлэх ёстой. Тэгээ тэр яг тэр дээр л бид нар байна л гэж харж байгаа. Тэмч учраас тамирчтай ч хилж байгаа байхгүй. Ер нь бол гол төрөв би нөгөө нэг тактикийн хувьд бол яг хөө нэг л үнсэстэй бид нар бас ингээд яг олон улсын жишгээр тамирчтай нэг жоохон төхүүлж байгаа тухайн үед нэг хин сайн байгаа юм тавьдаг энэ системийг хэрэгжүүлж үзье гэж байгаа. Энэ бол нэг давуу чанар. Хоёрдугаарт 1964 оны Токиогийн олимпиад
Монголын одоо спортуудаас анхны одоо олимпиад орж ирсэн төрлийн нэг бол чөлөөт. Яг үндэ чөлөөтөд маш олон хүмүүс илүү хайртай байдаг. Хайртай байдаг тийм ээ. А зүгээр яг одоо бол яг одоо сүүл эмгтэл орсон эрттэйгээс гэж ярихад бол 68-аас 80 он гэл 12 жилийн хугацаанд л манай олимпийн оргил үе яг энэ төрөл. Тийм. Тэгэл тийм Мексикээс эхэлсэн баггүй. Мексик тэгэл 72 оны 76 оны манрал 80 оны Москва гэ. Тэгэл 80 оноос хойш бол бид нар үндсэндээ олимпиас юм авч чадахгүй байгаа байхгүй. Тэгэл яг хөө энийг бол манай залуучууд авна уу? Манай охтууд авна. Хамгийн сүүлийн медалийг бол одоо давааж юу? Давааж багш оюун бол багш авсан байгаа шүү дээ. Тий, тэгээд эмэгтэй төр бол яг бид нар баццаг 2004 оны Афины олимпиас чинь эмэгтэй төрөл орж ирсэн. Аа баццаг мань авцсан. Манай эмэгтэй бол бас ер нь бол дэлхийд бол чансаагаар эхний гурав тогтмол явж байгаа шүү дээ. Сүүлийн 17, 18, 2 жил дараалан эмэгтэй дэлхийн цамд хүрэл авсан. Сая бол бас багаараа 7-д ороод дэлхийн цамд орох эрх авчлаа. 11 сард манай охтууд Японд дэлхийн цамд 3 жил дараалан одоо орох гэж байна. Тэгэхээр яг бид нар ингэж нэг сайн байгаа юмнуудаа бас ингэж бас нэг хүмүүс ойлгуулж чадахгүй байгаа юм л дээ. Яг байх л хэрэгтэй. Одоо бол манай охтууд бол дэлхийд бол ер нь гацаа эхний гол байж байгаа. Үс айлгаж байгаа. Одоо өмнөх эн чинь бол ерөөсөө өмнөх одоо юу гэдэг нь бид нар гач ирээд ийм болгоцсон биш байхгүй. Манай яг өмнөх циклийн ажиллаж байсан багш нарын үр дүнгээр өнөөдөр ийм байна л гэж. Одоо юу гэдэг нь өнөөдөр бид муу байна л гэж хэлээд ийн гэдэг бол бас тийм үстэй эн чинь өмнөх маань ямар байж байгаад ямар болоод ингэж хөжил төвшл явж ийн тий. Бүгд өмнөх үеийнхтэй холбоотой шүү л гэж хэлж байгаа. Тий. Манай одоо орхон гэдэг сайн бас тамирчин байна. Я аврахтай бас ингээд тэр одоо хүч тамирын одоо нэг бүтэлттэй тийм хэрэгс асуулаа бас хасагдсан тийм бас тийм адилхан газар надад үнэхээр амсалтай үнэхээр мадэр тэр бол олимпик бас дуудах хүч дэлхийд ирээдээр нэгд явж ирсэн охин штэ тийм одоо 62 кг жинд тийм ээ адилхан харамсалтай наазын надмар юм болсон байгаа үн өмнө тадаг тогтогт бахал гэж бодож байна гол нь одоо энэ дэр бас хэцүү шүү дээ. Яг хүний бид нар ингэж хэрэгжилжсэнийг хараагүй одоо хийлгэжсэн ч юм уу одоо энэ юмнуудыг чинь яг хийжсэн усууд энэ бол тухайн тамирчмал бол өөрөө мэдж байгаа. Бидрийг бол яг ямар тамирчин ямар хүн санал болгоод ч юм уу хэрэгжүүлсэн байна. Тэрс бол ийм явган яриа явж одоо хатлах гэж болохгүй л дээ. Тэгээд одоо хин нэгэн хорлцлоо гээл бас ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр тийм хорлсныг яавал одоо нотлоод гаргаж ирж тавих хэрэгтэй байхгүй юу? Үндсэн хөвгтөө ч ялгаагүй одоо сая тэгэл бас нэг гарч шүү дээ. Үндсэн хөвгчүүд гаргаж байна. Энэ одоо ингэ энэ нэг юм хариот юм бодис хэргэлдэг юм хэрэг бүлэг юм бизнесийнхэн байвал эдрийг ил болгох гаргаж ирэх хэрэгтэй гаргаж ирэх хэрэгтэй тэрээс тамирч тохирч шүү дээ тийм тамирч тохирч шүү дээ тамирч тохирч шүү дээ тийм замын өө ин чи асуудал байхгүй ямар ч дайпунг вэ гэж хэлээд ч юм уу тэр үүнд нь итгэхэл тамирчид хэрэглэж шүү дээ тэнсвэл тамирчин хүн өөрөө за би бэста чадалтай бол тийм за надад дайпунгаас хийчих гэдэг тамирч нэг тамирчин байхгүй гэдэгт бол би итгэлтэй байна тийм тэр чинь яруус бизнес хийж шүү дээ. Мөн цаана нөгөө бизнес л явж байна тийм. Тийм тийм. Үнэхээр харамсалтай. Тийм. Үнэхээр харамсалтай юм болсон. Энэ циклч бол ер нь л сайн мó бүх юм ер нь сонсоол явж шүү дээ ер нь тийм тийм. Манай эмэгтэй тамирчид бол бас медаль авсан шүү дээ ер нь тийм. Уран медаль авсан. Тэгээд 2010 жилдээ олимпик хийх биш юм тийм. Шоудор болгохтой тийм. Яг одоо тасаа мэдээ үзүү. Ада Америкийн одоо Кайлдек гээд 79 кг-д Олимпийн бус чинд төрүүлсэн тамирчин байна. Надлын чөт төрөөс 2 жил төрүүлсэн. Одоо ингээл Олимпийн жил бол бүгд тэр Олимпийн бус чингүү чинь Олимпийн жинг рүү шахтаал орж ирж байна шүү дээ. Тийм үү? Тий. Одоо бол өрсөлдөөн улам нэмэгдэнэ. А тэгээс юу вэ? Оо одоо бол одоо дэше одоо би Балуутай эднэр Балуутай бол одоо 53 руу доотлын Олимпийн жинг рүү одоо Сумигийн жинг рүү орж ирнэ л гэж бодож байгаа. Ер нь бол тиймэрхэн багш нартай ч ярилцсан. Тэгэхээр одоо нөгөө энэ ч юм бол яг энэ чинь дэлхийн нийтэр хөгжүүлэх гээд 10 жин болгоод байгаа болохоос олимпиад болохоор ч манай тоог нэмэх болцоогүй. Угаасаа л анхнаасаа л квот нь тийм ээ одоо ингээд 3 төрлөөр 18 жин дээр л барилдаа гээд цаанас нь квот гэсэн тэрэндээ л байж байгаа. А бусад 3 жилд нь бол олимпийн бус чин гэдгээр одоо төрөөлөөш олимпийн 72 эхийг 44 ус авч ийнэхээр дэлхийн нийт ийм их хөгжсөн байхад 10 жин болгож бас нэг энэ спортыг хөгжүүлэх гэсэн л нэг хэлбэр явж байгаа болохоос бүр нэг шүүмжлэлтэй андаал огт олимпийн бос ч ингэж байх хэрэггүй гэж яаж болохгүй байхгүй. Яг чи төрөл нь олимпик учраас одоо төр засагч гэсэн олимпийн бос чин дээр медаль авсан тамирчдыг яг л ялгаагүй олимпийн төрлөөс л медаль авч байгаа юм шин тэр шагнал маглын тийм адилхан л өгөхстой байхгүй. Өгөхстой л гэж бодож байна. А зөвөр одоо
20 онд бол ганцхан жилийн л асуудал гэж 20 онд бол болоод оо боёо 53 руу орох бах. За шоутер бол дэше 62 руу орох бах. Гэл ингүүд энийг олимпийн зургийн чинь улам өрсөлдөөнтэй болоод улам сайжраа л явчихна. Энэ бол энийг бол нэг би бас нэг муу зүйл гэж бас бодохгүй. Дэлхийн медаль бол медаль шээ 3 медаль авлаа. Тийм тэгэл яг уу олимпийн хоёр ирэх явлаа. Бүр нэг сайн биш. А гэтээ боломж юм шүү. Тийм бас энэ бол ийм бол энэ бол сайн амжилт гэж хэлж байгаа. Тийм бол хос зөндөө шүү дээ. Тийм. Очгоорнууд бол тэлгүй хэдий. Тэгээд одоо сая дахиад хэлээ 72 ирэхээс 31 нь Аз ТВ-ийн улсууд авцсан баг. Тэгэхээр яг энэ мэдээллийн чанартай юм хэлээ л дээ. Одоо Азийн ирэх авах тэмцээн ингээд хятадд болох юм байна. 3 сарын сүүлийн 7 хоногт Шиан хотод болно гэдэг тарс. Энэ дээр энэ 31 ирэх авсан улсууд тухайн жингүүдэд орохгүй байна. Тэгэхээр манад маш их боломж байна. Тийм яг л тэр нөхцөл өвчнөр нь сүрч байна. Тийм шүү дээ. Одоо манай тохиолдол 68-д манад хүн явах шаардлагаар ирэх авц учраас явахгүй гэдэгт адилхан бус дорнод авахгүй байхгүй. Тийм. Тэгэхээр бол ирэх авах хүмүүс болцоо та. Аа гэтэл цаан дэлхийн 4 твээс 2 8 тамирчин нэмж орж ирэх хэрэгтэй байхгүй. Тэгэл Европ их, Америк их, Африк гээд тэгээ Ази ингээд 4 твээс 2 гээд 8 1 жин дээр 8. Одоо дэлхийн аврагын 6 дээр 14 болно. Дээр нь дахиад бүх ирэх аваагүй улсуудын хооронд дахиж сонгож болох тэмцээн 4 сарын сүүлийн 7-нд Болгарт болно. Тэрнээс дахиж 2 гээд шилдэг 16 бүх олимпиад орох байхгүй. Тэгэхээр яг ирэхийг бол манайхан хангалттай авна. Тийм. Бүрэн боломжтой та гэж харж байгаа. Тийм. Олимпиас бол одоо нэг манайхан бол ихэнх хийж байгаа. Тийм. За Батцгийн тухайд арханга хашаад ярих. Хашаад байна. Тийм. Тухайд бол Сантьяго дамб байдаг. Тэр мөсний гөрөөр ярьдаг байсан мөхийг л одоо хашаад хараад тэгээ төгөлөх нүг аль ядуус. Тэгэхдээ аль хэдийн нэг дэлхийд гараад ирсэн. Тийм. Батцгийн жохоо. Тийм. Одоо үнэхээр ясны сайн мөхөл. Одоо чи өсөд ярьж байгаа нарж байгаа. Тийм л байна. Тэгээ 2 дугаар зүгээр яг уу миний хувьд бол манай Батс их зөв хандлагатай тамирчин байхгүй. Хандлагатай. Ер нь бол энэ спортын амжилт чинь бол их энэ хандлагуудтай их холбоотой байдгийг. Зөвхөн баг хамт олон дотор нөлөөлж байгаа нөлөөлөл бие авч яваа байдал тийм ээ. Бие авч бэлтгэл ханж байгаа хандлага. Тэгээ энэ бүх юмнууд нь бол ялчгүй дэлхий юм бөх байхгүй. Тийм. Тэгэхээр бол ер нь бол би бас тамирчтайч байгаад л. За спортын амжилт бол яах вэ? Нэг юм тийм ээ. А мэдээж ялж ялагдах юмнууд байдаг тийм ээ. А бид нар бол спорт болвол нийгмийн би бол эмч гэж хардаг байхгүй. Эмч гэж хардаг байхгүй. Юу гэхээр одоо олимпиад руу төрчлөө тийм ээ. Одоо бид нар сайнаар ярил л да. Одоо чөлөөтөр одоо олимпиад руу төрөөгөө. Гэтэл чөлөөтөр олимпиад руу төрчлөө. А энэ олимпиад руу төрсөн тамирчин маань зөв хандлагатай зөв үлгэр дуурайлтай байхад энэ нийгмийг бол тэр чигт нь одоо эмчлэх эмч байхгүй. Яг тэр энэ хүний үгийг Монгол тэр чигтээ хүлэн зөвшөөр үлгэр дуурайл болох байхгүй. 2008 онд тийм биз дээ. Бид нар чинь нэг улс төр ямар шиг байдалтай байлаа. Төвшин баяр авраг төрөл тэгээд хүн бүгд нэг нэгэ хүлэн зөвшөөрөл одоо эн чинь сайхан 7 сарын 1-ний тэр нэг амар муухай авраг амсгалыг бол ганцхан тэр амжилтаар л итгэсэн шүү дээ. Тийм биз дээ. Тэгэхээр а одоо бол би юу гэж харж байгаа одоо энэ салцсан юм нийлүүлсэн аа тийм тэгэхээр одоо нийгэмд ямар асуудал байна гэхээр би ямар нэг юмыг шууд дүгндэг шууд шүүмжилдэг одоо энэ фэйсбүүк эднэрэр ч юм уу тийм одоо нэмон ч юм тийм байхгүй л шүү дээ одоо ингээд энэ бол Монголын ард хүмүүс бол бие биенээ ичлэн сайхан найрсаг байж болдгийг бол 2008 оны үеэр харсан одоо талбай тавь самжээ бие биенийг машин ингээд шүргчээр чөл өө шүргчээр зүгээрээ энийг би засвал чинь гэл гэж хэрэг тийм тийм Тэгэхээр одоо бол би найс тэгэхээр би болчихсон шүү. Болгосон. Тэгэхээр бол тамирчин хүн чинь би хүмүүд та нар бол нийгмийн эмчлэх эмч юм аа. Одоо бол бидний толгомдоод байгаа юм их юмыг дандаа нэг талаас нь хардаг. Юмыг дандаа шүмжилдэг. Одоо нэг фэйсбүүк гэдэг юм аа доримжилдэг тий ингээд юм болгоны буруу талаас нь хардаг тий. Өгөөсгдэг. Тий. А гэтэл одоо олимпийн авраг манайхаас одоо олимпийн авраг төрлөө тэр мээн бити ингээрээ. Ингчүүл яасан юм. Би ингэдэг шүү гэл ингэхэд эн чин нийгмийг бас бид нар өөрчилж бас нэг зөв талаас нь харах юм бол цаа утаа бол гэж хэл. Тэгээ би хүүхдүүдээ за ерөөсө хандлага өөрчил. Бүгдээрээ зүв бай. Наад хэрэглээгээ багасгах тийм ээ. Одоо интернет хэрэглээнүүдийг багасгах хэрэгтэй гэд. Тэгээ яг хөө төрөө одоо Батцтай холбоотой ярихаар манай Батц зүгөл яг тийм зөв хандлагатай тамирчин байхгүй. Тэгэхээр ямар ч зөв хандлагатай тамирчин бол амжилтанд хүрэх нь бол бас л энэ гарцааг байдаг шүү дээ. Одоо би яаж тэгэхээр Премьер Лигийн өөрчлөлт ярилцлаа. Премьер Лигийн одоо ингээд багууд
одоо ингээд аврал болт багууд, аврал өрсөлж байгаа багууд тийм юм хөвлөлтөд хөвлөлт юм байна. Твиттер гоц. Аа тийм. Сошиал тийм. Тэгээд тэр талцуулагч нар хэлж байгаа. Одоо тэр Манчестер Сити гэж шахад бол гар утсаа хаа. Гар утсаа хаалж. Сошиал бүхий ор. Ян дүрийн өөрөө магцсан битгий унш. Би өөр тийм. Битгий тэр үүлэн дээр гаргаж. Битгий уум. А тэгээд хамгийн гол нь нойроо саа. Араш намсд үүрэх хэрэгтэй гэдэг. Ийм юм тавьж байгаа болов уу? Тийм шүү дээ. Одоо энэ чинь тий. Одоо энэ чинь дэлхийн нийтээр яг ийм асуудлууд байгаад байгаа шүү дээ. Одоо сая наадмаар Канадын эмэгтэй баг ирсэн. Манай Ламсрын багш октодод дагуулж ирсэн. Тэнгүүд хамгийн нэг нэмрийн шаардлага нь юу гэсэн чинь талхаа интернеттэй газар гэж. Тэгээ нэг гой гомын газар үгүй тэр нь хамаагүй. Манай хүмүүс интернеттэй л газар ихтэй гэж байгаа юм. Тэгээ ерөөсөө одоо энэ чинь бүр ингээд нэг талаар энэ чинь бүр айгүй маш ата бүр юм юу болчиход аддикт болоод үг тэгэлээ хэрэгцээ болсон. Гэтэл тэр нөгөө талаараа болоо ингээд тамирчдын амжилт тэр нөлөөлөд байгаа. Тэгээд тэр уул нь манай тамирчид одоо юу яг ялангуяа олимпик авсан тамирчид яг олимпиадд явж байгаа зөвхөн энийг одоо юм фэйсбүүк дээр түр устгахчих хэвээр байхгүй бүр тэ өөрийгөө барьж дийлхгүй эн чинь бол хэцүү бас энийг шууд хайчих. Тэгвэл амжилт нөгөө талаар гараад ирэх байхгүй. Яг тэгэхээр дэлхийн нийтээр тамирчид өөрсдөө ийм юмруу ингээд орчоод байна. А гээд бид нар огт одоо хэрэглээгээ багасгаад ингээд явчих юм удаад явчих юм бол нөгөө талаараа бол амжилт гарах болцоо байна л гэж харж байна. Одоо барилтгаа болж юм уу спортын карьер үүссэн дараа бол тэгтээ тийм шүү дээ. Тэ энэ дээр өөрийнхөө үзлүүдийг хилдэг тий одоо нэг юм одоо байр суурь хилдэг байж болно л да. Тэний харин юмний нэг таадуур хэлжсэн шүү дээ. Хит хэрэглээ гэдэг чинь ерөөсөө ямар ч юмэг л байхгүй болгох тө дайвалцуулдаг юм л байхгүй. Тий одоо шууд манайд хэлээд шүү дээ. Ингээд нэг аливаа юм аливаа хэтрэхэр болох байт тий хэлээд шүү дээ. Энэ нэг одоо нэг ачааны машин дээр маш их одоо юм дээр замраг ачаач юм бол тэр ачаа бол нэг бол нурж өгнө, нэг бол машин тагаал өгнө тий. Өөрөөр хэлбэл маш хартаа гарна. Энд үүсэт байгаа юм. Манай ивэл хөдөл төрч тийм бай. Монголын орон салбар дээр бас тийм гажуудал үүсэж байна. Одоо бол би бол боддгий шүү. Ер нь л бидний нэг юм нэг хил ам хэрүүл тэмцэлгүй жоохон тайван байлгачуд манайхан бол ер нь Токиод бол сайхан үзнэ л гэж боддөг. Манай охид залуучууд бол. Тий, одоо нэг. Тий. Нэг цаг хугацаа үлдлээ шүү дээ, тий. Ямар ч ихний зорилгоо нэг биелүүлчихье гэсэн юм санаа байдгийн. Ийм бас ингэж боддөг. Ер нь бол улс орны хөгжил тамирчны амжилттай шууд холбоотой. Тий. Тэгээд би одоо нэг хаттыг спорт ямар хөгжиж гэнэ. Одоо усан сэлтэд сахуулаад гэж энэ дээр байдаг үү шүү дээ. Тий. Одоо ингээд маш ихтэй үлдэж байна. Тий. Одоо хөдөлмөг маш хөгжтэй үлдээс. Тий. Галент, тренс мэйлэн тухай яриад яах вэ? Тий. Энэ бол бүлт бүлт. Тий. Тэгээд солонгос байна, Япон байна. Тий. Тэгэхээр улс орны хөгжил тамирчны амжилтаас чухал хамааралтай. Бас улс орны амжилт гаргаад гаргахснаар улс орн бас яг хөгжөлд төлөхц болж магадгүй гэж байсан. Тий. Яг тэгэхээр одоо юу гэдэг энэ чинь шийдвэр гаргалтууд шүү дээ. Одоо нэг олимпиад руу төрсэн багад үгүй чи Монгол хүн олимпиад руу төрчөөд тийм нэг бизнес хийчихсэн хүн бас зориг ороод бас зөв юм руу орох юм би лүү тийм ээ дээ. Ягаад бас би бол одоо ингэ нэг энэ баг зүгээр миний л бодол л да 8 оны дараа чинь 9 10 11 чинь Монголын эдийн засаг чинь ихтэй шилсэн шүү дээ. Тэгэхээр тий тий тэгэхээр магадгүй яг энэтэй холбоотойгоор хүн өөрөө өөртөө ихтгэл нэмэгдсэн юм болов тийм ээ заавал том уулуур хааж биш зүгээр энэ босоо жижиг бизнесүүд хүртэл айгуу дагаад бас олимпийн 8 оноос хойш эдийн засаг өссөн тамирчны амжилттай ч бас холбоотой болов гэдээ бас яг адийн сайн ирэг уур ажиллагаа заавал зөв юм авчирна. Тийм баа харин тий. Тий. Тэгэхээр бол бид нар бол одоо бидэнд энэ мэрийг хандлага айгуу зөв хэрэг байна хэрэгтэй байна. Тий. 2020 онд олон сайхан зүйл боломж үүдэж байгаа. Би ч итгэж байгаа. Спорт салбарчсан. Тий. Тий. Одоо ингээл юм өөрчлөгдөхээр яг нэг ингээл шөмжлөд нь явж илэн. Гэхдээ ямар нэг юм өөрчлөгдөж ийна л гэдэг бол сайжиж ийна л гэсэн үг байхгүй тий. Тэгэхээр бол би бол юм дандаа сайнэр төгснөл гэж хаддаг шүү дээ. Тийм. Тэгээд таавар тэр цаг хинлээ өндөлөлт шиг харагдаж байна. Тэр бол хэрэгсэл юм асуу. Энэ орчин үеийг асууж байгаа чиг яаж юм тодорхойлох вэ? Энэ одоо нэг тамир ус байгаа байх. Тийм. Тийм. Энэ одоо өнгөөс арай өөр болсон. Аа. Мэдээж хэрэг мэдлэгтэй тийм. Тийм. Аха. Тийм. Одоо юу гэдэг нь мэдээж хэрэг одоо туршлагатай байх бах тийм. Тийм. Тэгээд энэ одоо юу гэдэг юм чинь илүү одоо тамирчтайгаар хандсан. Тийм одоо юм юу болоод байна уу? Одоо бүр ингээд нэг ойр дотны харьцаатай гэдэг юм уу тийм үү? Аа. Яг нь бол яг тасчлтын онол дээр ярьдаг юм л да. Ер нь бол нөгөө юм ганц тамирчны дотрыг нээж тэр бодож байгаа энэ бодлын онгоолгож тийм тийм. Ерөөсөө тийм шүү. Ер нь спорт бол бэлтгэлтэй тамирчны сэтгэл зүйн тулаан гэдэг. Тэгэхээр бид нар багш нар заавал гаднаас сэтгэл зүйч их авахаас илүү
бидтрийн тамирчдын тэр яг бүр ингээд баг гаднаас нь хараад ойлгодог сэтгэл зүйч шиг тэгж ажиллах хэвээр. Хоёрдугаар юм одоо мотивац бид нарыг бол байнга өгдөг хэвээр. Одоо би ингээд сайн нэг рекламаар хэлж байна. За чиний гол өрсөлдөгч юм гэхэл энэ нэг хуучин чинь бол тэгээд аа Япон, Орос, Мос гэж хэлдэг үгүй. Гол өрсөлдөгч өөр. Тийм ээ энэ чинь нэг өөр өөрөө л тэг ялах хэвээр. Тэгээд энэ юмнуудыг ойлгуулах итгэл өгөх тийм ээ зорилгын бүр тодорхой болох. Би одоо хүмүүстэй хэлдэг шүү. Наад зорилгоо тодорхой болох. Эхгүй л хүн болгон гэж хичээнэ. Сайн барилтнаа. Тэгэж аюу тодорхой биш байхгүй. Одоо зарим нэг усуудыг заад нэг зөвхөн олимпик хийх авъя. Тэр нэг аюу тодорхой. Олимпик авахд чинь 6 мест байж байгаа сте. Алт мөнгө хөрөл хөрлийн лог. Тайлны. Тэ. Яг төрүүлэх юм уу? Эсвэл яг мөнгөн медаль авах, яг хөрөл медаль авах. Тэр энийг нь бид нэр яг ингээд тасалжуулагчийн юусэн онцлог тэр байхгүй. Зорилгоо тодорхой болго. А тодорхой болгоцсны дараа хүнд нөгөө хийх эрч хүч өөрөөс нь тамирчнаас гарч ирдэг байхгүй. Энийг л бид нэр ер нь их ойлгуулж ажиллаж байгаа. Тэгээ ер нь бол тодорхой болго гэж хэлдэг юм. За тэгэхээр бол ер нь тамирчид тасгажуулагч хүнээс бол юу шаардах вэ? Тэр тамирчныг л удирдан залах тийм юм уу хэрэгтэй юм. Сайн үлгэл муу жишээ гэл одоо чинь бэлтгэл дээр айгүй мундаг байж гэснээр яг эргэл сумья руу орё л да. Одоо тэр грекийн бүхт ялагдчихад ховц нөрөөр ингэж явж байгаа л сөхрөл онжаа шин. Тэгэл тэнд баг цагтаа байлаа л тэ. Тэгэл надад Чи нэг хэцүү. Гон хэцүү байхгүй. Тэгэл эн чи юу гэж хэлсэн гэхэд багшаа надад ялхаасаа илүү ялагдчихул намайг юу гэж хэлэх болоо гэж. Айцтай байгаа байхгүй. Тэгтээ тэгэнгүүт энэ дээр би юу харж ийн гэхээр нөгөө амхандаа бид нар чинь сэтгэл зүйч авч ажилуулаад тэгэл нэг нөгөө сошиалсан салгаал ингээл исэн гэтэл хүний оюун ухаан гэдэг чинь тийм хүчтэй байгаа байхгүй. Так гэл гаднаас сигнал автсан бахад тэр сигнал энэ тархинанд нь ерөөсөө л тавигдахгүй байгаас яг тэрнтэй адилхан тэрний эсэргээр бид нар тамичны тим итгэлтэй бас бэлдэх хэрэгтэй байхгүй энэ үүс одоо орчин үеийн дасгалжуулагч юм ерөөсөө л хэрэг сэтгэл зүйн хүчтэй болох хэрэгтэй зорилгын тодорхой болох хэрэгтэй энэ тал дээр бид нэр тамичтайгаа тулж ажиллах хэрэгтэй тамичид ч гэсэн багш нартай итгэх хэрэгтэй 100% даатгаж за энэ хүн ямар ч сан намайг олимпиад болгох юм байна энэ хүн ямар ч сан намайг амжилтанд хүрэх юм байна а эсвэргээр харилцан итгэл харилцан итгэл дээр нь зөв хандлага ерөөсөө багшч айдлын зөв хандлагатай байх хэрэгтэй зөв хандлагатай байж яаж хүүхдүүд нь бас тийм байх хэрэгтэй гэж бодож байгаа л да. За баярлалаа. Тавтрийн ярилцсаа ингэ өндөрлж байна. За баярлалаа. Тэгээд бас одоо жил хүрэх хугацаа өнгөрсөн байна. Аа. Токио Олимп, Тайван Олимп гэдэг хүмүүс болон хүлээж байгаа. Аа. Энэ Олимп бас Монголын эмгтээ, эрэгтэй тамирчид бас медальтай ирээсэй. Тий. Зүсч байна. Таныг бас яаж энийг бас хийж чаднаа. Шарж байгаа тэгээд өнөөдөр тэгээд зэрэг төлөө танд амжилт хүсье. Тийм. Медальтаа ирээрэй гэж одоо ирээд тэгээд медальтаа ирсэн дараа дахиж уулзнаа. Тийм. Тэглэх байх. Сайхан ус сайхан яриа бол медальтаа ирнэ. Бүр бид нар бол бүр их том амбицтай бүр аврагч төрүүлнэ гэсэн бодолтой байгаа. Тийм. Би бол хийж чадахгүй байгаад яагаад гэж. Үгүй байх хэрэггүй шүү дээ. Ягаад зорилго тодорхой гэж би түрүү хэлсэн шүү. Бидний зорилго тодорхой юм. Тийм. Тийм зорилго тодорхой. Тэгээд би залуучуудаа итгэж байгаа. Энэ Монголын хамгийн хайртай энэ спортыг одоо энэ манай үеийнхэн манай тамирчид охид залуучууд тэр олимпийн аврагын төрүүлээд олимпийн медалууд аваад бид нэг 10 сарын дараа сайхан уулзлаа гэдэгт маш итгэлтэй байгаа. Тэгэхээр ийм учраас багшны ийм итгэлтэй байгаа юм чинь шавнар маань ч гэсэн итгэлтэй. Өшөө энэ миний үгээр зорилго тодорхой учраас энээр үгээр хурцлагдаж бас миний хүүхдүүд бас их эрч хүчтэй амжилт гаргах юм гэдэгт итгэлтэй байгаа. За. За. Баярлалаа танд. За, баярлалаа. Ашиг бас замдаал авчираарэ. Тийм. Замдаал авчирнаа. За. За. За, баярлалаа их мөс үзэгч таамт байсан. Комментатор төргийн багийн зочноор Монгол улсны зөвлөд хэч гişээ оо. Хаалц алц тасалж уулагч. Батлуулга орлоо. Дараа нь дугаарыг уулзъя. А комментатор төргийн удаагийн дугаараар бид нар Монгол улсын төсөв, санхүү, ёс зүй хариуцлагын тухай ярилцсан. Энэ хоёр том нам чинь нийлж чад ерөөсөө явуулт юм л. Чинь шууд шүүхтэр ингээд нөлөөлөд унгац. За өнөөдөр үндэсний аюулгүй байдлыг тусгаар тогтнолвол Монгол үндэсний энэ бүх бичгдсэн шиг байхнасаа биш. Мэргэжлийн засгийн газар нөгөө нэг мэргэжлийн санхүүч гэтэл яасан бэ гэхэлээ банкуд чиглэлтэй хуулийн төлөвийн байгууллагыг шопротлог ингээд томилцсан. Муу хуультай байснаас тэр хэвлэлийн эрхчлөлөг боосон хуультай байснаас огт хуульгүй байсан дээр. Би энэ эрхчлөлөнд маш их тоггүй авилах хулгаагаар популизм хийгээд ингээд нэг хулгаас нөгөө хулгаас чад дарддаг. Ингээд хэрэгсэл болоод ард түмэн ингээд хоёр. Тэр энэ
гишүүдээ өмчилдөг байдал чинь цөөхөн монголчуудыг хуваагаад байна. Комментатор нэвтрүүлэг. Лав гариг бүр.